Эрхэм хүндэт үзэгчид ээ, бид бүхэн та бүхэндээ Өмнөговь аймгийн Цогцодзий сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газар гээд олон одоо байгууллагууд хамтран зохион байгуулсан Өмнөговь аймгийн Цогцодзий сумын адуучин тэмцээнийг бүрэн эрхээр нь одоо хүргэхэд бэлэн болж байна. За, Өмнөговь аймгийн Цогцодзий сум бол одоо их шанхай адуунаараа одоо эртээр үеэсээ алдартай ийм одоо нутаг юм. За, тэр утгаараа одоо их шанхай адууныхаа хомгийг одоо батлуулах ажлыг одоо эхлүүлээд, за тэр одоо бас ажлынхаа хүрээнд адуучин тэмцээн буюу одоо их шанхай адуун соёлын арга хэмжээг жил болгон бас амжилттай зохион байгуулдаг уламжлалтай юм аа. За, энэ удаагийн одоо адуучин тэмцээн бол 2022 оны 6 дугаар сарын одоо 30-ны өдөр зохион байгуулагдаж, за энэхүү одоо адуучин тэмцээнд Өмнөговь аймгийн Цогцодзий сумаас гадна, за Өмнөговь аймгийн одоо сумдуудын адуучид, за мөн одоо бас Төв аймаг, Булган, за Өвөрхангай, Дундговь аймгийн одоо адуучид бас одоо оролцсон өргөн дэлгэр сайхан тэмцээн уралдаан явагдсан юм аа. За, ингээд одоо адууныхаа өв соёлыг сурталчлах, адуучин залуучуудынхаа одоо хөдөлмөр бүтээлийг бас урамшуулах, за тэднийхээ ажил үйлсийг дэмжих гээд олон одоо зорилгоор зохион байгуулагдсан адуучин тэмцээний маань албан ёсны нээлтийн арга хэмжээ болж, за албан ёсны нээлтийн арга хэмжээнд за Цогцодзий сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Доржсүрэн тэргүүтэй албаны хүмүүс болон за нутгийн ард иргэд малчин түмэн бол одоо хөргөнөөр хүрэлцэн ирж оролцсон юм аа. За, ингээд одоо адуучин тэмцээний хувьд болох тон зэрэг ташуур уурах шүүрэх тэмцээн, за морин дээрээ шургуулж уурхлах тэмцээн, явганаа шургуулж уурхлах тэмцээн, за хангал эмнэг булгиулах тэмцээн гэсэн төрлүүдээр зохион байгуулагдахаар төлөвлөгдөж байсан юм аа. За, ингээд адуучин тэмцээний тэмцээн уралдаан эхлэхийн өмнө албан ёсны нээлтийн арга хэмжээ болсон байгаа. За, ингээд бүгдээрээ за адуучин тэмцээний албан ёсны нээлтийн арга хэмжээг хүлээн авч үзье. За, дараа нь одоо бас энэхүү одоо адуучин тэмцээнд оролцож байгаа залуучууд маань хэрхэн яаж оролцож шилдгүүдээ тодруулсныг бүрэн эрхээр нь одоо хамтдаа сонирхоцгооё. Нар өрн тэгшилсэн энэ сайхан алгар тал дээрэн адуучин тэмцээнийхээ үйл ажиллагааг албан ёсоор нээж өгнө үү хэмээн Цогцодзий сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Доржсүрэн таныг хүндэтгэн залъя. Сайн байцгаана уу? Эрхэм нутгийн зон олон цогццийчүүд ээ. Та бүхэндээ удахгүй болох ардын хувьсгалын 100 101 жилийн Өмнөговь аймаг байгуулагдсны 90 91 жилийн Цогцодзий сум үүсгэн байгуулагдсны 98 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлж Цогцодзий сумын баяр наадмыг угтаж зохион байгуулж байгаа түмэн адууны баярын өдрийн баярын арга хэмжээний мэндийг дэвшүүлье. За, Цогцодзий сум маань маш олон сайхан бахархах зүйл арвинтай байгалийн баялагтай ийм сайхан нутаг гэдгийг та бүхэн мэднэ. Эрт дээр үеэсээ манай говь шанхай нутгаар овоглосон энэ нутагт нутаглаж байдаг өвөг дээдсүүд ард түмэн маань адуутайгаа ойр байж адууны соёлыг дагасан маш сайхан одоо соёлын бие тус өвийг бий болгож өвлөн залуу үеийнхэндээ хойч үеийнхэндээ зааж сургаж адуутайгаа аж амьдралтайгаа энэ бүхнийг одоо хойч үеийнхэндээ өвлүүлж ингэж байсан гэдгийг та бүхэн мэднэ. За, морь уях арга ухаан, морь уургалах, за бусад одоо олон сайхан өв уламжлалыг адуу малтайгаа яаж харьцах, номхруулах, эмнэг сургах гээд ингээд бүх л зан үйлийг одоо залуу үеийнхэндээ зааж өвлөж сургаж байсан ийм сайхан ард түмэн. За, өнөөдөр ч гэсэн одоо бас энд энэ Цогцодзий сумынхаа тахилга тайрхны арын одоо энэ сайхан өргөн ногоон дэнж дээр энэ олон уурга барьсан адуучин залуучуудаа хараад бол одоо бас баярлахгүй байхын, бахархахгүй байхын аргагүй байна. За, Цогцодзий сум маань 2 он дараалан одоо түмэн адуу тоолуулсан ийм сайхан 10,000 давсан адуун сүрэгтэй сум болж, за энэ адуун сүргийг өсгөж өржүүлж хайрлан хамгаалж байгаа малчин олон түмний адуучдын маань одоо бас ууггүй нүр их хөдөлмөрийн маань үр дүн гэдгийг одоо бас та бүхэнтэйгээ баярыг хуваалцахад таатай байна. За, ингээд түмэн адууны баярын ойн баярын арга хэмжээнд зохион байгуулж байгаа адуучин тэмцээний үйл ажиллагаа албан ёсоор нээгдэж байгааг мэдэгдъя. Эрхэм одоо нутгийн одоо уяачдаа, морьт залуучуудаа өндрөөс өндөр амжилтыг хүсье. Сайхан наацгаарай. За, Өмнө Говь аймгийн Цогцодзын сумын 2022 оны адуучин тэмцээний одоо бас тэмцээн уралдаанууд эхлэхэд бэлэн болсон байна. За, эхний тэмцээн орсон болвол одоо бас морин дээрээс ташуур уурга шүүрэх тэмцээн. За, адуучууд маань одоо бас морьдоо сайхан талбайдаа тасгаад одоо бас биеэ хийж байна. За, ингээд энэхүү тэмцээн уралдаан бол нээлттэй зохион байгуулагдаж, за Өвөр хангай Булган Төв аймгийн одоо бас адуучид маань өнөөдрийн наадамд одоо хүрэлцэн ирж одоо оролцож байна. За, ганц зэргийн Тэмүүжин одоо гарч ирсэн байна. За, ташуураа бол одоо шүүрч чадсангүй. За, уурга нь одоо хувин дээрээс одоо хатгалаадаа. За, ямар ч байсан одоо уургаан бол одоо шүүрчих шиг боллоо. За, тэгээд одоо бас хамгийн эхний тэмцээн бол одоо ташуур уурга шүүрэх тэмцээн байгаа. За, энэ тэмцээний за хоёуланг нь одоо шүүрч чадах юм бол дараагийн шатанд шалгарна. За, нэг нь шүүрч чадах юм, хоёуланг нь шүүрч чадах юм бол хасагдана. За, Цогдорх сая одоо шүүрэлтээ гүйцэтгсэн. За, Цогдорхын хувьд одоо бас ташуураа одоо шүүрчих. Төв аймгийн Сэргэлэн сумаас оролцож байгаа Ариун бол одоо гарч ирсэн байна. За, яа, морьтойгоо ойчлоо одоо. Тэгээд за эргээ мордож байгаа юм байна. За, морьтойгоо сая ойчсон ямар ч ташуураа бол өгнө шүүрсэн шүү дээ. За, ямар ч байсан эргээ мордоо тэгээд уурга руугаа явах юм болов уу даа. За, Төв аймгийн Сэргэлэн сумаас оролцож байгаа Ариун бол за уургаа хаппа шүүрээ авчлаа. За, морь бол ер нь жоохон хөл муутай ийм морь байна. За, дараагийн адуучин одоо гарч ирсэн байна. За, ингээд ташуураа уурган дээр ирсэн за уургаа одоо шүүрчлээ. За, бас л одоо сайхан шүүрлээ. За, Нямзагт одоо гарч ирж байна. Зүйсэм адуучин Нямзагт за өмнө нь Мандаа сумаас оролцож байгаа юм байна. А их л удаа явж байна. Аа за тэгээд хэмнэлээ алдаад уургаа ташуураа шүүрсэн ч одоо уургаа шүүрч чадсангүй дээ. Нямзагтын хувьд. За, Мандаа сумын адуучин Эрхэн баяр одоо гарч ирсэн байна. Бор дөлтэй солгоо явсаа. За, ташуураа авсан. Уурган дээр ирсэн. Яа, уургаа атгаад алдчихлаа да. Хашуураа шүүрсэн боловч уургаан бол одоо шүүрч чадсангүй. За Манлай сумын адуучин Мөнхтөр гарч ирсэн. Их л ширүү орж ирж байна. За ташуураа шүүрсэн шүү. Уурган дээр ирсэн. За хүндлэлд гараа авчлаа. Уул их гоё зоригтой. Хурдтай сайхан ирлээ. Манлай сумын адуучин Мөнхтөрийн хувьд. За дараагийн адуучин Ууган Чулуун гарч ирсэн байна. За Ууган Чулуун Манлай сумын адуучин. За ташуураа шүүрсэн шүү. Хопа уурган дээр ирсэн. За их гоё шүүрлээ. За Ууган Чулууны хувьд одоо шүүрэлтээ амжилттай гүйцэтгэлээ. Хоёуланг нь шүүрлээ. За Мөнх амгалан гарч ирсэн байна. За нэг хул морьтой яваад байна даа адуучид. За ташуураа шүүрсэн шүү. Уурган дээрээ ирсэн. Яа хавгүй авч жан да үзүр дээрээс нь. За Мөнх амгалан бол амжилттай сайхан шүүрлээ. За дараагийн адуучин гарч ирсэн байна. Даш Балдан. За уургаа авчлаа. За хоёуланг нь одоо шүүрч чадсангүй дээ. За дараагийн адуучин. За ба ширүүх явсан да. Явсан. За шүүр чин амжсангүй. Хоёуланг нь одоо шүүрч одоо амжсангүй. Эрдэнэ хоёрын тухайд бол за дараагийн адуучин Булган аймгийн адуучин Гавыг гарч ирсэн байна. Булган аймгийн адуучин Гавыг за уургаа шүүрч чадлаа. Булган сумын адуучин Гавыг за Булган сумын адуучин Гавыг за Эрдэнэ одоо гарч ирсэн байна. Нөө зөксөөс шүүрсэ. Шүүрсэ шүүрсэ. Аа за ингээ хоёуланг нь аваа явчлаа. Эрдэнэ хувьд бол их сайхан зоригтой. Их сайхан одоо шүүртийг одоо гүйцэтгэлээ. За дараагийн адуучин Ширээ гарч ирсэн байна. За ташуур авсан шүү. Ташуур авсан. Уурган дээр ирсэн. Уургаа шүүрч чадсангүй. Ширээ дамбын хувьд бол шүүрч чадсангүй. За дараагийн адуучин Цогцын сум адуучин Аз хоёр. За өнөө жил одоо 12 настай өнөөдрийн хамгийн бага оролцогч нь байгаа. За ба яа ташуураа шүүрч чадсангүй. Уурган дээр ирсэн дахиад яа атгаад алдсан да. Их сайхан зүтгэлээ Аз хоёрын тухайд Өмнө аймгийн Цогцын сумын адуучин Аз хоёр. За түүний анх одоо Азүлийг араас нь гарч ирсэн байна. Цогцын сумын адуучин ташуураа шүүрч чадсангүй. Уурган дээрээ за морь жоохон халраад хулгаад одоо ингээд амжилтгүй боллоо. За дараагийн адуучин Тува сумын адуучин Инх хоёр их л одоо хурдтай сартай ярмартай ташуураа шүүрцэн шүү. Их гоё шүү. Уургаа яа яа атгаад алдчихлаа да. Харамсалтай боллоо. Уул нь их гоё шүүрсэндээ Инх хоёрын тухайд. За Баянбаатар адуучин Баянбаатар дараагийн адуучин. Хапа ташуураа шүүрсэн шүү. Уурган дээр ирсэн. За хоёуланг нь одоо сайхан шүүрчлээ. За Хөрөмөн сумын адуучин Тулга зан гарч ирсэн байна. За шүүрч чадсангүй. Ташуураа шүүрсэнгүй уурган дээрээ. Уурган за ямар ч байсан хувийн дээрээс нь шүүрээд одоо аваад ирж байгаа юм байна. Тулга зааны хувьд. За Баянтаа сумын адуучин Сүх хулан морьтой гарч ирсэн байна. За ташуураа шүүрсэн. За уургаа одоо сайхан шүүрчлээ. За Баянтаа сумын адуучин Сүхийн хувьд бол одоо бас хоёуланг нь одоо сайхан шүүрчлээ. За дараагийн адуучин Ширээ дам одоо гарч ирсэн байна. За Өмнөговийн за байдаггүй Ширээ дам бид алдчихлаа. Уурган дээр ирсэн. За уургаан ч бас одоо амжилтгүй бол шүүрч одоо чадсангүй. За хаба ташуураа алдцаа. Дараагийн адуучин уургаан ч одоо алдчихлаа. За хоёуланг нь алдчихлаа. Мядаг болом хоёуланг нь алдчихлаа. За бэлэг багийн адуучин Баян Жаргал Цогцын сумын уурган дээр ирсэн уургаан алдчихлаа. За Баян Жаргалын хувьд бол хоёуланг нь одоо бас ингээд шүүрч чадсангүй алдаж байгаа юм байна. За дараагийн адуучин Бадраа гарч ирсэн байна. Хээр морьтой. Аба ташуураа шүүрцэн шүү. Ташуураа шүүрсэн. Уурган дээр ирсэн. Уургаа алдсан. Бадраагийн хувьд одоо харамсалтай нь хуургаа одоо шүүрч чадсангүй. За дараагийн адуучин Жаргал нам. За сайхан алаг морьтой гарч ирсэн байна. Яа эвгүй дээ. За ташуураа шүүрч чадсангүй. За уургаа бол одоо шүүрчлээ. Ташуур дээр бол одоо яалч одоо шүүрч чадсангүй. За Отгон Жаргал дараагийн адууч Отгон Жаргал одоо гарч ирсэн байна. За сартай хонгор морь хурдын нэг хурдтай явдаг да. Ташуураа шүүрсэн. Ташуураа шүүрсэн. Яа Отгон Жаргал яа яа. Уургаа шүүрч чадсангүй. Дараагийн адуучин аймгийн алдарт адуучин За Цогцын сумын адуучин Шинэ хоёр. За Шинэ хоёр уургаа шүүржээ. За Шинэ хоёр одоо шүүрсэн байна. За, дараагийн адуучин гарч ирнэ. За, дараагийн адуучин Өмнө говь аймгийн Зогтоо сумын адуучин Пүрэвдорж байна. Өмнө говь аймгийн Зогтоо сумын адуучин Пүрэвдорж. За, хэргийн шүргийг харъя. За, ташуураа авсан шүү. Уурган дээр ирсэн. Уургаа аваа явчлаа. За, хоёуланг нь сайхан шүрдээ шүү. Морь одоо уурган дээр хүндэлтэй одоо орсон ч гэсэн хоёуланг нь одоо сайхан хөнгөн шүрээ аваа явчлаа. Пүрэвдоржийн хувьд бол за их сайхан одоо шүүрдийг үүсгэлээ. За, дараагийн адуучин Баян мөнх Өмнө говь аймгийн Цогцсын сумын адуучин Баян мөнх гарч ирсэн байна. Баян мөнх за тушуураа шүүрдсэн шүү. Уурган дээр ирсэн. За, ингээд зүүнээрээ солгой ташуур за баруунаараа ташуураа уургаа шүүрчлээ. Бас сайхан бас шүүрлтийг үзүүллээ дээ Баян мөнхийн хувьд. За, дараагийн адуучин мөнх далай гараад ирсэн байна. Цогцсын сумын адуучин мөнх далай ташуураа шүүрцээ. Ташуураа шүүрцэн уурган дээр ирээд алдчих юм аа. За, ташуураа шүүрсэн хэдий ч уургаа шүүрч чадсангүй. За, гэхдээ бол дараагийн шатанд бол шалгарна. За, дараагийн адуучин цог баяр. Цогцсын сумын адуучин цог баяр. За, их л айжуухан урагшиж байгаа юм да. За, ташуураа шүүрцээ. Уурган дээр ирнэ. За, уурган дээр бол их ширэх ирсэн. За, шүүрч чадсангүй. За, цаг хоёрын үед бол одоо шүүрч чадсангүй. За, дараагийн адуучин Хөвсгөл аймгийн Цагаан уулсын адуучин Ариун болд гарч ирсэн байна. Улаан дээлтэй. За, ташуураа шүүрсэ. Уурган дээр ирсэ. Уургаа шүүрсэ. За, их л гоё эвлэгхэн шүүрдэг залуу байна даа. За, одоо ингээд бас ямар ч сан ташууран дээрээсээ хөрвж чадсан юм болов уу? За, дараагийн адуучин одоо гарч ирсэн. За, уургаа бол одоо шүүрж байгаа юм байна. Жоохон одоо морио бол аажуухан явуулчлаа даа. За, дараагийн адуучин Баяр болдоо. Зогтоогоос сумын адуучин. Хаба шүүрч чадсангүй. За, уургаа ч бас одоо шүүрч чадсангүй. За, харамсалтай шүүрч чадсангүй. За, дараагийн адуучин шинэ хоёр амжилттай болсон. За, шинэ хоёр уургаа шүүрсэн. За, уургаа шүүрсэн. За, уургаа бол одоо за, Сийрстөгийн адуучин амар санаа, манайгийн амар санаа. За, ташуураа шүүрсэн. Уургаа шүүрсэн. Яа, шүүрсэн хэдий ч одоо мориндоо цохиод одоо алдчихлаа да. Харамсалтай. За, баргаж одоо уургаа авч явлаа ш та. Эрхэн баяр одоо гарч ирсэн байна. Эрхэн баяр. За, ташуураа шүүрч чадсангүй. Уурган дээр ирж байна. Уургаа авлаа. Их л аж ахуйн ирлээд Эрхэн баярын хувьд. За, дараагийн адуучин Буян Бадрах Цогцсын сумын адуучин гарч ирсэн байна. Бор морьтой. За, сайхан шүүрсэн. За, уурган дээр ирсэн. За, уургаа бас сайхан аваа явчлаа. Хувин дээрээс нь аваа явж уу да. За, ямар ч байсан хоёуланг нь одоо шүүрстэй. За, дараагийн адуучин Нямсран гарч ирсэн байна. За, их ширэг орж ирсэн. Яа, ташуураа шүүрсэн морин гიშэг залгачлаа. Харамсалтай. За, ингэснээр одоо уургаа бол одоо шүүрч одоо амжсангүй. Ташуур нь шүүрэх үед одоо морин гიშэг залгачлаа. За, Очир Эрдэнэ авсаа. Очир Эрдэнэ шүүрсэн. Дахиад уурган дээр одоо ирээд алдчихлаа. Очир Эрдэнэ хувьд одоо бас шүүрж одоо чадсангүй. За, дараагийн адуучин гарч ирсэн. Эрхэн баяр. Ташуураа шүүрч чадсангүй. Уургаа за нэг үзүүр дээрээс нь лавлаа одоо холоо цэцгсээр байгаад. За, Төв аймгийн Дэлгэр хаан сумын адуучин амар жаргал гарч ирсэн байна. За, яа, эвгүүхэн ташуураа авах авсан. Аа, уургаа авчлаа. За, хоёуланг нь одоо шүүрчих шиг боллоо. Шүүрчлээ. За, Саранхүү Өмнө говь зохицтой сумын адуучин. За, ташуураа шүүрч чадсангүй. За, уурган дээр ирээд авлаа. Ямар ч байсан уургаан болвол. За, амар төвшин Өмнө говь аймгийн цэцэг зохицсон сумын адуучин. За, ташуураа шүүрсээ. Их л эвгүй ороод ирсэн дээ. Тэгнэ морин хөндөлцсөн. За, тэгнэ. Морин одоо хөндөлтөд уурган дээр ирэх нь морин одоо хөндөлцсөн байлаа. За, дараагийн адуучин гарч ирсэн байна. Буян дутах гарч ирсэн байна. Буян дутах одоо амжилтгүй боллоо. За, ай ай ай. Хоёуланг нь одоо шүүрж чадсангүй дээ буян дутахын хувьд. За, Зогтоо сумын адуучин Баяр хот одоо гарч ирсэн. Зогтоо сумын адуучин Баяр хот ташуураа шүүрж чадсангүй. Уургаа шүүрж байна. За, уургаа бол одоо шүүрж байгаа юм байна. За, Балган сүрэн за ташуураа шүүрсэн шүү. Цогцсын сумын адуучин хоба уургаа дүр шүүрчлээ. Балган сүрэнгийн хувьд хоёуланг нь одоо сайхан амжилттай сайхан шүүрлээ. За, дараагийн Бямба гарч ирсэн байна. Залуу адуучин Бямба. За, Дашвараа шүүрч чадсангүй. За, Уургаан бол одоо Ямбаа бол одоо шүүрчлээ. За, дараагийн адуучин Төр мөнх гарч ирсэн байна. Төр мөнх яа зогтоосон адуучин их л ширүүсэн морь өрөө зайлчих юм аа. За, ингээд одоо шүүрч одоо чадсангүй төр мөнхийн хувьд. За, хувь төгөлдөр гарч ирсэн дараагийн адуучин хувь төгөлдөр. За, одон за дашаараа шүүрчсэн их сайхан гаргасан та. Оба уургаа шүүрч чадсангүй. За, хувь төгөлдрийн хувьд одоо шүүрч чадсангүй. Дараа Батхулга гарч ирсэн байна. Өмнө аймгийн Хам богд сумын адуучин Батхулга. За, олон адуучин тэмцээнд оролцож байсан да. За, Дашуур одоо шүүрсэн. Уурган дээр ирсэн. За, уургаа шүүрч чадсангүй дээ. Батхулгын хувьд. Өмнө аймгийн Хам богд сумын адуучин Батхулгын хувьд. За, дараагийн адуучин Бям бочор гарч ирнэ. Бям бочор. За, Бям бочор гарч ирсэн. За, ихэд аж ахуй явж байна. Аа яа яа морин одоо хөшгийг алдаж явах юм. Уургаа авсаа. За, уургаан бол их хэвлийг аваа явчлаа шээ. Сая тагшаа бол их эвгүй авсан Бям бочор хувьд. За, дараагийн адуучин гарч ирсэн байна. За, ташууран дээр очсон. Ташуураа шүүрцэн үү? Шатсангүй юу? Аа, уургаа аваад ирсэн. За, Ганбаатар. За, саяны адуучин бол Ганбаатар хар морьтой адуучин. За, дараагийн адуучин шинэ төр гарч ирсэн. За, шинэ төр явж байна. Ихэд ууж жоохон явж байгаа юм да. За, ташуураа гоо шүүрээд авчиж байгаа юм байна. Опа, уургаа шүүрчиж байна. Зохицсон адуучин шинэ төр амжилттай одоо сайхан үйлдэл гүйцэтгэлээ. За, оргил бол гарч ирсэн. За, оргил бол цогтогоос юм адуучин. За, цагаан овоо багийн адуучин өмнө гомгийн зохицсон юм. Цагаан овоогийн адуучин оргил бол амжилттай шүүрлээ. За, дараагийн адуучин Даштава гарч ирнэ. За, Даштава Тэнгэр дээлтэй. За, уургаа авсаа. Уургаа авсан уу? Дашуура яач вэ? За, авдуу яв. За, уургаа юмсаа авсаа. За, хоёуланг нь баруучгаа авчлаа. Сая Дашуура аваа шилжих шиг боллоо. Даштаваг. За, Жамин гарч ирсэн байна. Ихэд хулгаад морин чарж явчлаа. Дахиад одоо очоод амжсангүй да. Жамингийн хувьд одоо шүүрдээ гүйцэтгэж одоо чадсангүй. За, дараагийн адуучин Зохицсон адуучин Сүхбаатар Дашуур дээр ирээд морин хулгаад амжилтгүй боллоо доо. За, ямар ч Дашуураа ба шүүрч чадсангүй уурган дээр ирсэн. За, уурган дээр дахиад одоо морио бас жолоодсог жоохон тааруул явчлаа да. За, цогцсон сүмийн адуучин цог гэрэл. За, уурган дээр шууд очиж байгаа юм байна. За, амжилтгүй боллоо. За, цог гэрлийн хувьд одоо шүүрч чадсангүй. Дашуураа шууд өнгөрөө явсан. Тэгээ уурган дээр ирсэн уургаа бол одоо шүүрч чадсангүй. За, дараагийн адуучин цог золбоо явлаа. За, халдсан морьтой. За, шүүрсэн. Дашуураа шүүрсэн. Уургаа хаппа аваа явсаа. Гоё сайхан шүүрлээ. Ганган сайхан шүүрлээ. За, хамгийн сүүлийн адууч одоо гарч ирнэ. Өмнө гомь тогтоо Баянталаа сумын адууч төрөө одоо шүүрлэг гүйцэтгэнэ. За, цог золбоог бол үнэхээр гоё шүүрлэг гүйцэтгэлээ. За, төрөө гарч ирсэн өмнө гомь Баянталаа сумын адуучин. За, ташуураа шүүрсэн шүү. Ташуураа шүүрсэн. Уурган дээр ирсэн. Уургаа яа атгаар алдах юм аа. За, ингэснээр одоо морин дээрээс ташуур шуурга үүрэх тэмцээн маань одоо бас амжилттай явагдаж өндөрлөө. За, эндээс одоо хоёулыг нь алдсан тамир адуучууд маань одоо хасагдана гэдгийг одоо та бүхэндээ хэлье. Цогцсын сум өөрөө Төв халхын гурван хөгжлийн нэг болсон Их Шанхай хөгжлийн адууны өлгийн нутаг. Их Шанхай хөгжлийн адууг дагасан бас биет болон бие төсөх өв соёлын ийм одоо нутаг юм. За, үүгээрэн одоо энэ Цогцсын сумын наадам бол жилийн жилд бас өнөр өтгөн бас утга агуулга төгөлдөр тэгээд одоо говьчуудын үзэх сонирхолтой ийм одоо баяр шингэл наадам болдог. Үүгээр их онцлог юм байгаа юм. Тэгээд бас одоо бол Их Шанхай хөгжлийн адууг омог болгож батлуулах эрдэмтэлгээ судалгааны томоохон ажил явж байгаа ийм цаг үе. Хоёрдугаарт бас одоо манай зүүн бүсийн сумдын шилэн морьдын уралдааныг Цогцсын сум бас зохион байгуулахаар 2 жилийн өмнө үүрэг авсан боловч энэ одоо ковидын нөлөөгөөр бас цаг хугацаа бас нэлээд өнжсөн. Тэгээ энэ жилийн арга хэмжээ давхцаж их өндөр өтгөн ийм наадам болж байна. Их Шанхай нутагт болж байгаа нэг наадмыг үзэх улсуудын бас цуваа наашаа их өвөрсөн байна. За, эрхэм мөндөд үзэгчид ээ, бид бүхэн та бүхэндээ Өмнө говь аймгийн Цогцсын сум зохион байгуулагдаж байгаа одоо адуу шинг тэмцээнийг одоо хүргэж байгаа. За, ингээд морин дээр шургуу жуурлах тэмцээн 2-2-оор гарч ирсэн байна. За, Цоггүй Тэмүүч 2 хамгийн ээж нь гарч ирсэн. За, хоёулаа уургалж чадалгүй алдаж байгаа юм байна. Морин дээрээс одоо шургуулж уургалж чадсангүй юм. За, дараагийн хоёр чинь Ариун болд мөнх тулга хоёр одоо гарч ирсэн. Зогсоо. За, ард тунд хийсэндээ. За, тогтоох хэрэгтэй. За, нэг нь ямар ч байсан амжилттай бас уургалж байгаа юм байна. За, дараагийн адуучин Бямдорж. За, Бямцогт одоо амжилттай уургалж чадсангүй. Уургалж чадсангүй. Гушуудад одоо сайн алдчихлаа Бямцогтын хувьд. За, дараагийн адуучин Мөнхтөр ууган чөлөө хоёр гарч ирсэн. За, Мөнхтөр ууган чөлөө хоёр. Аба аба орсон да. За, хоёулаа орсон. За, цаадсынх нь идчихээ. Ууган чөлөө амжилттай уургаллаа. За, ууган чөлөө хонгор адуу бол одоо амжилттай сайхан уургаллаа. Морин дээрээ сайхан шургуулж уургаллаа. За, дараагийн адуучин мөнх амгалан Гаавыг хоёр. Цаатлан Гаавыг байгаа. Наадлан мөнх амгалан байна. Тогсоо. За, цаатал Гаавыг хийчлээ. За, Төв аймгийн Зэрэглэн сумын адуучин Гаавыг одоо амжилттай уургалж байгаа юм байна. За, дараагийн Эрдэнэбат Чирэдам хоёр. Эрдэнэбат Чирэдам хоёр. За, тогсоо. Тогсоо. За, наацынх нь хийсэн шүү. Ширээдам хоёр дахь тохиолдолд хонгор адууг одоо уургалчлаа. За, тэгэхдээ хоёр дахь тохиолдолд гэдэг дээр одоо шүүгч нар бол одоо дүн дээр нь одоо бас ярих байх. За, ингээд одоо ямар ч хийсэн уургалсаа. Ширээдам хувьд бол одоо сайхан уургалаа. Дараагийн адууч Инквэр Баянбаатар хоёр. За, хийсэн, за, хийгээд уурган тасарчгүй яв. За, одоо ингээд амжилтгүй болчлоо. За, хоёулаа бол одоо амжилтгүй болсон гэсэн үг. За, Баянбаатар тулга за хоёр. За, наатлаа тулга за цаатлан Баянбаатар. За, наатлан тулга за цэнгэн дээр уургалсан. За, цаатлан Баянбаатар хийсэндээ тогтоох хэрэгтэй дээ. Тогтоох хэрэгтэй. Яа, морин дээрээс ойчлоо. За, ямар ч байсан уургалсан. Уулнууд бол сайхан шургууллаа штэ. За, тэгээд одоо адуугаан бол тогтоож чадсангүй. За, Бадраас хоёр одоо хоёр гарч ирсэн. За, цаадсан Бадраа байгаа шар дээлтэй. За, тушуулсан хийсэн шүү, Бадраа хийсэн шүү, Бадраа хийсэн. За, Бадраа бол бараа зэрэг тогтоочлоо. За, Бадраа бол одоо амжилттай уургалчлаа үзэгчид ээ. За, дараагийн адуучин Пүрэвдорж шинэ хоёр, Зогтоо сумын адуучин Пүрэвдорж наадлаа байна. Цаатлан шинэ хоёр. За, догсоо Пүрэвдорж шинэ хоёр догсон догсон дохоо дохоо дохоод алдваа гэж. За, 2 3 жудаа хоёлаа тогсон боловч одоо алдчихлаа. За, мөнх талаа цаг хоёр одоо 2 3. За, 3 адуу сайхантаа гарч ирсэн. За, цаатлан мөнх талаа наадлан за цог хоёр хийсэн дээр татан татан татан. За, алдчихлаа. Дийлэлгүй алдчихлаа. Аргагүй одоо том азар яг бол цээжээр нь орсон учраас тогтоож чадсангүй. За, Баян мөнх харин бол за Баян мөнх наацтанд баг шиг байна. Ариун бол цаадалт нь. За, ариун бол хийсээ бараалан хийсэн, бараалан хийсэн. За, Баян мөнх хийсээ. Яа. Хоёулаа сайхан уургаллаа да. За, энэ цээжээр нь орчих юм. За, ямар ч байсан хоёулаа бол толгоо бол одоо их сайхан уургаллаа. Хоёулаа бол одоо их сайхан уургаллаа. За Баасан жаргал шинэ хоёр хоёр гарч ирсэн. Баасан жаргал наадaltaй юм байна. Шинэ хоёр цаадaltaй. За, тоглоо хийсээ хургу за хувин тасарчлаа. Харамсалтай байна. Хувин тасарчлаа. За, хоёулаа одоо амжилтгүй боллоо гэсэн үг. За, амар санаа эрхэн баяр хоёр. За, амар санаа эрхэн баяр хоёр. За, хаалтаа бол амар санаа байгаа. Наадал нь одоо энэ цэнгэр дээлтэй эрхэн баяр. За, амар санаа хийсэндээ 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 яа алдчихлаа. Одоо мориныхын дэлэн дээгүүр одоо бас гулсаал одоо унж явах юм аа. Уул нь их гоё шургуулж уургасан амар санааг. Даанч одоо бас дийлсэнгүй байна. За, амар санаа бол ер нь одоо адуучин тэмцээнд бол тогтмол одоо сайн оролцдог. Дараагийн адуучид гарч ирсэн байна. Нямсран Буянбаатар хоёр. Тогсондоо. За, хоёулаа алдчихж байгаа юм байна. Хоёулаа бол амжилтгүй боллоо. За, одоо уургалж чадсангүй. За, дараагийн хоёр адуучин болохтой чид одоо Очир Эрдэнэ Эрхэн баяр хоёр. За, цэнгэр дээлтэй энэ Очир Эрдэнэ гарч ирсэн байна. Эрхэн баяр цаадaltaй байгаа юм байна. За, Очир Эрдэнэ явсан, цаалаас Эрхэн баяр явсан. За, хоёулаа тогсон. За, алдчихлаа. Хоёулаа одоо уургалж чадсангүй. 2 3 ч удаа тохиод. За, Саранхүү амар жаргал хоёр гарч ирсэн байна. За, цаат нь амар Саранхүү, наат нь амар жаргал хийсэн дээ. За, хоёр наатлаа надад орсон. За, аа унсан ч татсан да. За, тогтоож байна. За, наатал нь одоо яг ингэ дагаад залуу орчод байна. За, дараагийн хоёр адуучин гарч ирсэн байна. За, Баярбат Амар төвшөө хоёр гарч ирсэн байна. Амар төвшин цаадaltaа. За, хүр адуу руу явсан. За, ингээд амжилтгүй боллоо. За, Бямба Балгансүрэн хоёр одоо ургална. Бямба нааталт байна. Балгансүрэн цаадaltaй байгаа юм байлгүй. Байгаа юм байна. За, Балгансар цаад талаас явах байх. За, хоёуланг тогсон доо. За, Балгансар хийсэ, Балгансар хийсэн шүү. За, Балгансар хийсэн. За, сайн толгой нэрвсэн тогтоосоо. За, Балгансарын хувьд бол амжилттай сайхан ургаллаа. За, дараагийн адуучид гарч ирсэн байна. За, Отгонжаргал хувь төгөлдөр наадaltaа. За, Отгонжаргал цаад талдаа. За, ургалж чадсангүй. За, хоёулаа одоо ургалж чадсангүй. Дараагийн адуучид Ганбаатар Шинтөр хоёр. Ганбаатар Шинтөр хоёр. За, тогтсоо. За, энэ хоёр талаас уургаа мөргөлдүүлээд уургаа бас хугалж байгаа харагдана. За, бол одоо ингээд хоёулаа бол амжилтгүй ургаж чадсангүй. За, Оргил бол Даштай хоёр. За, Оргил бол Даштай хоёр. За, явсан да. Аба тогсон алд. За, ямар ч байсан уургалсан. За, уурга нь хугачуу да. Тэглээ дээ сая. За, Цог Золбоо. За, зогтоосон наадах төрөө наадaltaй байгаа юм байна. Цог Золбоо цаад талдаа байна. За, явна да. За, Цог Золбоо, цогтоогоос наадах төрөө хоёр. За, хоёулаа алдчихлаа. За, ингэснээр одоо морин дээр шургуулж уургалах тэмцээн дуусч байна. Манай малчдын маань бас их сайхан хөдөлмөрийн үр шимийн үр дүнд манай сумын маань энэ адуу төмөрч, тийм ээ, энэ баяраа бас ингээд сумын төр засгийн удирдлага маань бодлогын хувьд бол бас нэлээ өргөн дэлгэр тэмдэглэж одоо энэ амжилтыг бол одоо ингэж тэмдэглэх нь зүйтэй гэж ингэж шийдвэрлэсэн байна. Тэгээ энэ дагуу одоо бас холбогдох байгууллагуудын шийдвэрээ гаргаж, тийм ээ, Өмнөговь аймгийн уяжтын холбоо шийдвэрээ гаргаж бас сумын Өмнөговь аймгийнхаа зүүн бүсийн хурлыг бас давхар зохион байгуулж байна. За, энэ үйл явдлын хүрээнд, тийм ээ, олон одоо арга хэмжээнүүд дээр дандаа одоо бас энэ нутгийн энэ адууг Говьшанхын хурлын адууг одоо алдаршуулахад цааш нь чиглэгдсэн одоо олон ажлуудыг бол хамтхан зохион байгуулж байгаа нь их талархууштай байна л да. Тэгэхээр юуны өмнө бол хамгийн гол нь энэ манай Говь шанхын яг энэ нутгийн одоо үндсэн язгуур эрх ашиг нэг нь бол яалт байхгүй одоо энэ нутгийн одоо энэ Говь шанхын нутагт энэ сайхан нутагт одоо бий болсон энэ одоо нутгийн өвөг дээдсийн бий болгосон энэ сайхан одоо хурдан угшлын удмын одоо энэ адууны өв соёл байсан. Энэ адууг одоо ингээд яг бүртгэжүүлээд албан ёсны болгоод одоо энэ орчин үеийнх нь тэр дэг жаяг стандарт нийцүүлээд ингэж одоо авсан нь бол маш чухал ач холбогдолтой байгаа юм. Цаашдаа энэ адууны одоо үүсэл хөгжил, энэ соёлыг цааш нь одоо түгээн дэлгэрүүлэх, тийм ээ, сурталчлахад бол одоо дээрэс нь энэ нутгийн ард түмний энэ малчид ард иргэдийн маань энэ адууныхаа одоо үргэшгийг өшөө цааш нь өөрсдөө одоо хүртэж явахад, тийм ээ, ашиглахад ашиг шимийг нэмэгдүүлэхэд бол энэ илүү их ач холбогдолтой одоо ийм үйл явдал болж байна гэж ингэж үзэж байна. За, дараагийн тэмцээн уралдаан болох юганаас шургуулж ургалах тэмцээн эхэллээ. За, ургалсан да. За, эхний адуучин Мөнхтулга ууган чөлөө хоёр одоо алдчихлаа. За, ингээд морин дээр шургуулж ургалах тэмцээнээс нэлээд олон адуучид одоо гацсан. За, дараагийн хоёр адуучин гарч ирсэн байна. За, Булганы Ганхуйг Булган сумын адуучин Ганхуйг одоо алдаж байгаа юм байна. За одоо Бадраа Амар төвшөө хоёр гарч ирнэ. Хаан сумын адуучин Амар төвшин. Далан задгал сумын адуучин Бадраа хоёр гарч ирнэ. За, Бадраа наад талдаа юм байна. Тогсон. За, цаад нь хийцэн дээ. Баттулга Амар төвшин за Хаан сумын адуучин Амар төвшин амжилттай юганаас шургуулж ургалж байна. За, Баян мөнх Ариун бол хоёр одоо гарч ирсэн байна. За, Баян мөнх наад талдаа, Баян мөнх цаад талд нь Ариун бол за хоёулаа ингээд алдаж байгаа юм байна. Амжилтгүй боллоо. Юганаас бол одоо бас амжилтгүй болсон. За, дараагийн шатанд Ариун бол мөнх талаа хоёр. Мөнх талаа Ариун бол за мөнх талаа Ариун бол Ариун болдын хувьд одоо их сайхан ургалаа одоо шургуулад. За, ер нь бол одоо бас энийг бол тооцох байхаа шүүгчд бол. За, дараагийн адуучин Балгансүрэн Амар жаргал хоёр. За, хоёулаа дундураа гаргаад алдаж байгаа юм байна. За, дараагийн адууч болохоор Баттулга Оргил бол хоёр гарч ирнэ. Баттулга Оргил бол хоёр. За, юганаас одоо ургаж за хийцээ. Хоёулаа хийсэндээ Баттулга Ариун Оргил бол хоёр хоёулаа сайхан хийгээд адуугаа тогтоочлоо. За, ингэснээр одоо бас юганаа шургуулж уруулах тэмцээн өндөрлөж байна. Адуучид маань амжилттай сайхан оролцлоо. За, сумын маань баяр наадам сайхан болж байна. Тэ, олон хүн цуглаж тэнгэр хангай сайхан бороо хуртай сайхан байх таарч байна. Ингээд наадам ч олондоо эрүүл энх аз жаргалыг хүсье дээ. За, энэ одоо маш одоо бас энэ наадам бол одоо малчин түмний баяр байдаг шүү дээ. Бас өнөөдөр түмэн адуугаа бас тоолуулсны баяр, зүүн бүсийн уралдаан гээд олон одоо наадам давхцаж өргөн дэлгэр болж штэ. Тэгж байна. Олон наадам давхцаж одоо маш их өргөн дэлгэр олон хүн цугласан сайхан наадам болж байна. Адуучин тэмцээний дараагийн одоо тэмцээн бол одоо эмнэг хангаль бүлгүүлэх тэмцээн байсан. За, ингээд одоо бас энэ дөрөв дэх шатны тэмцээн шалгарч үлдсэн залуучууд маань одоо бас энэ тэмцээнд оролцсон байгаа. За, ингээд одоо бас нээлжлээд нэг нэгээрээ гарч ирж одоо бас эмнэг хангал адуунуудаа бүлгүүлсэн байгаа. За, саяны эхний хоёр адуучин бол одоо бас тийм хүчнүүд тогтож чадсангүй. Дараагийн адуучин Ариун бол одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За, Ариун болдын хувьд бол нэлээд өндөр оноо бол одоо өндөр явж байгаа даа. Шургуул жууруулах тэмцээнүүд явсан. За, тогтож байна. Тогтож байна. За, гэхдээ бол адуу бол одоо чигээрээ тэгж ч одоо нэг тэгж бүлэгддэггүй адуу байна. За, дараагийн адуучин Баттулга гарч ирсэн байна. Хан богцсон адуучин. За, Баттулгын эмнэг хангал одоо чинь бүлэгддэггүй дээ. Бүлгүүлэх гээд байна. За, ер нь бол одоо бүлэгсэнгүй дээ. Энэ галзар адуу. За, Баттулгын хувьд бол одоо олон адуучин тэмцээнд одоо оролцож байсан. За, дараагийнх нь Баян мөх гарч ирсэн байна. Зохион За, бүлэгсэн яа. Хоёр харайгаал тэгэл цаадас руу нь одоо уначих богино хоёр харайлан дээр нь тогтсон байгаа. Балган сүүн одоо мордсон байна. Онгор адуунд за их л тойрч бүлэгдэг. За, тэрүүг нь эндээ тойрч байгаа балган сүрэг унахчлаа. За, дараагийн адуучин гарч ирсэн байна. Сайхан алаг морин дээр одоо хээр алаг морин дээр одоо морж байгаа юм байна. За, бас л хөдөлнөх бүлэгдэггүй адуу байна. За, тойроод одоо бас эрэхт нь ойчлоо. За, дараагийн адууч одоо за ингэснээр одоо адуучин тэмцээний эмнэг хангал бүлгүүлэх тэмцээн маань амжилттай явагдаж өндөрснөөр адуучин тэмцээний маань одоо уралдаан тэмцээнүүд явагдсан юм аа. За, ингээд тун удахгүй шүүгчдийн дүн гарч энэ удаагийн одоо адуучин тэмцээний шагнал байрын эздийг одоо шалгаруулнаа. За, адуучин залуучуудын эд хавыг гайхуулсан энэ шанхан адууны соёлыг одоо олон түмэндээ сурталчилсан адуучин тэмцээний маань одоо дүн гаргахад за нэгдүгээр байранд Өмнө аймгийн Ханбогд сумын адуучин Очрын Баттулга орсон бол за хоёрдугаар байранд Хөвсгөл аймаг Улаан уул сумын адуучин Даваадоржийн Ариунболд, за гуравдугаар байранд Цогцын сумын Цагаан уугийн адуучин Жамсрангийн Оргилболд, за дөрөвдүгээр байранд Хаан гур сумын Ходгэрэлийн Амартүвшин, за тавдугаар байранд Цогтовоо сумын адуучин Бямбагийн Балган сүрэн нар одоо шалгарсан амжилтыг үзүүлжээ. За, ингээд одоо адуучин тэмцээний буюу одоо их шанхан адууны соёлын арга хэмжээ, за мөн одоо Өмнө Говь аймгийн Цогцсын сумын баяр наадмын одоо баярын хурлын арга хэмжээн дээр за адуучин тэмцээнд амжилттай оролцож шагналт байранд одоо шалгарсан адуучдын одоо шагналыг гардуулан өгч баяр хүргэсэн байгаа. За, энэхүү Өмнө Говь аймгийн Цогцсын сумд зохион байгуулагдсан адуучин тэмцээний өндөрсний дараагаар за Өмнө Говь аймгийн Цогцсын сумын соёлын төвд түмэн адууны баярын одоо хурал амжилттай зохион байгуулагдсан юм. За, энэ үеэр одоо бас адуучин тэмцээний төрөл одоо бүрд амжилттай оролцсон одоо адуучдад шагнал гардуулахаас гадна за энэ их шанхан адууны соёлыг тээж за энэ нутагтаа бас энэ адууны соёл. сэтгэлийг одоо бас авч яваа олон сайхан малчид нутаг орныхоо төлөө бас хоёргүй сайхан сэтгэлээр зүтгэж ирсэн хөдөлмөрч хүмүүсийг одоо бас шагнаж урамшуулсан гээд олон сайхан арга хэмжээнүүдээр баярын хурлын үйл ажиллагаа зохион байгуулагдсан юм аа. За, энэ үеэр одоо бас Өмнө говь аймгийн Цогцсын сумын засаг дарга Тамагийн Батмаа за Их Шанхай адууны соёлыг тээж яваа олон сайхан малчиддаа зориулж чин сэтгэлийн сайхан мэндчилгээ төвшүүлэн үг хэлж байлаа. Их Шанхай нутаг минь эрт үеэс эсэр дэлэнгийн хул мороор ургуулсан удам удмын адуутай, нутгийн сайхан уртын дуутай, уянгат сайхан зийгээрээ алдартай сайхан нутаг юм аа. Энэхүү нутгийнхаа мал аж ахуй уламжлалт өв соёлыг өвлөн хадгалж, сум орныхоо нэр хүндийг дуурсгаж яваа Цогцсын сумынхаа уяачид, малчид та бүхэндээ Цогцсын сум түмэн адуутай болсны баярын мэндийг өргөн дэвшүүлье. Бид Их Шанхай нутгийнхаа түүх нэр болсон адуугаа омог болгон батлуулахаар 2018 оноос шинжилгээ судалгааны ажил явагдаж байгаа билээ. Энэхүү адууныхаа тоног төхөөрөмж, эдэл хэрэглэл замун адуугаан буслаж сурталчлах зорилгоор жил болгон адуучин тэмцээнийг уламжлал болгон зохион байгуулж байгаа юм аа. Энэхүү уламжлал болгон зохион байгуулж байгаа тэмцээнд маань жил бүр оролцогчид нэмэгдэж байгаа нь энэхүү тэмцээний өрсөлдөх чадвар чансааг улам нэмэгдүүлж байгаад бид бүгдийн зүгээс баяртай байдаг юм аа. Сайхан зочиж байна. За, өнөөдөр их Шанхай адууны баяр сайхан болж байна. Баяраа сэтгэлээ хуваалцахгүй юу? Оо, сайхан болж байна өнөөдөр. Түн улс цуглаад олон морьтой уулзас хоёр шүрэгшөө яваад. Яг хоо адууныхаа байсан цаг гэхэд морьтой улс их олон байна. Түмэн адууны баяр, манай сумын адуу түмэн адууны баяр их сайхан болж байна. Сайхан боллоо. Баярлж байна. Аа. Би ч одоо 73 оноос хойш л адууны дэргэд байсан хүн дээ. 1973 оноос хойш 90 он хүртэл. Тий. Таныг бас олон жил одоо сайл саасан гэж одоо ярьж байна лээ. Саасаа олонгоо сааж байсан, 30-аас цаашилгүй л одоо саадаг л байлаа л да, сайлчин байсан. За, Өмнө Говь аймгийн Цогцсын сумын түмэн адууны баяр буюу адуучин тэмцээний үеэр за цол болгох залуу хөгчүүдийн барилдаан зохион байгуулагдсан юм. За, сумын цолтой болон залуу хөгчүүд оролцсон одоо 64 бөх өнөөдрийн барилдаанд бас хүчийг үзэн одоо барилцсан юм аа. За, үндэсний бөхийн барилдаан эхнээс энд тэнцвэрхэн өрсөлдөөнтэй олон сайхан барилдаануудаар дүүрэн өрнөсөн юм. За, Өмнө Говь аймгийн олон сумдуудаас бас үндэсний бөхийн спортоор хичээллэдэг. За, аймгийн цолонд одоо ойрхон байгаа сумын зан, сумын начин цолтой хөгчүүд, за мөн одоо бас сумын цолонд одоо ойрхон байгаа идэр залуу хөгчүүд бас өнөөдрийн баяр наадамд одоо бас үнэхээр өрсөлдөөн гаргаж барилцсан юм аа. За, ингээд одоо цол болгох үндэсний бөхийн барилдаан одоо явагдаж, за ингээд одоо. Өмнөговь аймгийн Цогцдын сумын харьяат аварга Биентэмэрийн дээд сургуулийн залуу бөх шинэ баяр түрүүлж сумын заан цолны болзол хангасан бол за Өмнөговь аймгийн Цогцдын сумын харьяат сумын зан Хадээсүрэн үзүүрлэж за сумын зан Мөнгөнтохой, сумын зан Батсайхан нар их шүүхт одоо шалгарсан амжилтыг үзүүлсэн юм аа. За ингээд одоо Өмнөговь аймгийн Цогцдын сумаас одоо энэ түмэн адууны баяр наадмынхаа үеэр сумын заан цолдон одоо шинээр мэндэлсэн сайхан барилдаан болсон юм аа. Түрүү сайхан сумын зан цол баяр хүргэе. Аа тэглээ баярлалаа, баяртай байна. Аа за бэлгийн сургууль хаана хийж байна тийм ээ? Аа бэлтгэл сургууль Ганзориг өгш Амгаланбаатар өгштэйгээ говь гурван сайхууланд бэлтгэл хийж байгаад ирсэн. Аа өнөөдөр одоо залуучуудын барилдаан их ширүүн боллоо шүү дээ тийм ээ. Тэ их чансаа өндөртэй их олон ах нар ирсэн, цолтой хөгчүүд ирсэн гоё барилдаан боллоо. Үзүүрлээ. Тэгээд бас сэтгэлээ хуваалцахгүй юу тийм. Өнгөрсөн жил одоо заан цолоо баталж ирсэн. Аа тэгсэн заан цолоо баталаад энэ жил нутгийнхаа зүг дэмжиж сайхан барилдаараа нутгийн дүүдээ өгчлөө үзүүр түрүүн сайхан барилдаан боллоо. За түрүү хүр хүртэл бас нэлээ барилдаа чанга байлаа. Энэ сайхан нутгийн олон сайхан заанууд цугласан сайхан наадам болж өнгөрлөө. Тэгэхээр нутгийн дүүд илүү их сайхан цаашдаа барилдаарай л гэж хүсэн ерөөе дөө. Үндэсний бүхийн сумын заан цол олгох тухай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 66 дугаар зүйлийн 66-гийн 1 дэх хэсэг, Үндэсний их баяр наадмын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1, 7 дугаар зүйлийн 7-гийн 5 дахь хэсэг, 13 дугаар зүйлийн 13-ын 1-ийн 2 дахь заалтыг тус тус үндэслэн захирамжлах нь 1. Цогцын сум үүсгэн байгуулагдсаны 98 жилийн ойн баяр наадам Өмнөговь аймгийн зүүн бүсийн хурдан морьдын уралдаан Түмэн адууны баярын хүчит 64 бүхийн барилдаанд 6 даван түрүүлж заан цолны болзол хангасан Өмнөговь аймгийн Цогцсын сумын Сирс багийн харьяат Бат-Өрийн Шинэбаярт сумын заан цол олгосугай. Засаг дарга Б. Батсума. За энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид бүхэн Өмнөговь аймгийн Цогцдын сумын 2022 оны адуучин тэмцээнийг бүрэн эрхээр нь одоо хүргэлээ. За энэхүү сайхан нэвтрүүлгийг Монгол орны одоо адуун дуртай адууны хиймрээр одоо. Багш олон байдаг үзэгч олон түмний маань хүртэл болоход бид бүхэнтэй хамтран ажилласан Өмнөговь аймгийн Цогцсын сумын иргэдийн төлөөлөгч хурал засаг даргын тамгын газар болон тус одоо баяр наадам урдаан тэмцээнийг зохион байгуулах комиссийн хамт олондоо талархал илэрхийлье. За ингээд одоо Монгол адууны босоо цагаан хэмээр үнэн мөнхөд та бүхнийг хэвээж явах болтугай гэсэн ерөөлөөр энэхүү нэвтрүүлгээ жаргаж байна. Ингээд дараа дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Түр баяртай үзэгчид ээ.